Samano? Ben. Samano, ирүүлдэ тэри? Дээ, ben. За, өглөөний мэндийг хүргэе. Сайн хамарсан уу та? За, бид нар нэслэл Улаанбаатар хотоос Удастай мэдчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаа маа. Тэрүүний өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэе хүргэе. За, манай радиогоор дамжуулаад таны хайрт хадам ээж өнөр цэцгээсэн танд мэдчилгээ илгээсэн байгаа юм шүү. За, тэгээд хайрт ээжээс нь илгээсэн мэдчилгээг танд дамжуулж өгье. Орчлон хорвоод шинэ хүн болом мэдээлж олон хүнийг баярлуулсан энэхүү сайх өдрийн мэндийг хайртай хүдэ өргөж байна. Минийхүү аз жаргал энэ эд баяслаар үргэлж дүүрэн гэвээрээ. Хүүгийн мань урагшлах амьдрал, урам зориг, итгэл сэтгэлээр дүүрэн байгаа. Амьдралдаа нь хамгийн сайн сайхан хүмүүсийг үсэй. Бүтээн гэсэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэл төүлж болгоно гэсэн гэгийн сэтгэлээрээ үргэлж босгон өндөр амжилт руу тэмүүлж яваарэ. Ухаалаг хөөрхөн хүүгээрээ ээж нь үргэлж бахархаж явдаг шүү. Ийм сайхан хүүтэйдээ үргэлж баяртай явдаг. Хүүдээ хайртай шүү. Төрсөн өдрөө сайхан тэмдэглээрээ гэд дуучин баян талагийн дуулсан мордны наадам хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, баярлалаа. За, хоёлаа уцаа салгалгүй дуугаа үлээ аван сонсъё. За. За. Шихтэгийн гондунаар уяа эвлээч Гэсэн цагаан түгэнэ эрмгий шаргамөрд амрил хаад Юр бусын хурдан хүлгүүд наадмийн хуэмөрдий янцгаар хаад Юртэн сэхэнд хайхэг цэнгэмөрдий наадм эхээдэнэ Мөртинаад нэхэдэнэ Удраган дээдээ сувчлэн хоймроо эзгэн сухуяач Нунтаг ацаа үгүлэн хүүгэд хүдгээ гатан залбирхаад Номорсон хүдгийн шандас хүүгдийн үрмаар чангаарч Нутаг нутгийн хурд будаасан мөртинаад нэхэдэнэ Гэдэлзад Сэн тогрун чвэнээр хур бороон хөллөөч Сэнхэр хадагний үдсүүр айрийн худан дээ бидэртхээд Сэнгэд байрийн хоймөр мордий наадам нэчгээрдээ Сэнгэд байрийн хоймөр мордий наадам нэчгээрдээ Хүсэл мөрөөдлөөрөө жигүүрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраа хүмүүс хайртай бүхэндээ баяр хөөр бэлэглэн хаан хорвоог өргөж энэ дээрээ чимж барай. Хүүдээ хайртай шүү дөрсөдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна гэд. За, хайрт хадам ээж өнөр цэцгээс хайрт хөргөн хөө эрэлттэй илгээс мэдчилгээг дөнгөцөх хүргэлээ. Эргээд эрэлттэй холбогдъё байна уу? За, яг өдөрхөн мөчүүд хайрт ээждээ хандаж хэлэхүг танд байгаа болоо. За, тэгэлгүй яах вэ? Хүмүүс төчлөгөө ир олдод маань бас гинтэн билег болсон бах. Таны амьдралд энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэй. Амьдрал наад жаргалаар дүүрэн ажил үйлсээ өргөлж бүтэмжтэй байхыг хүсэн өрөөё. Баяраа сайхан тэмдэглээрээ өдрийг сайхан өнгөрүүлээрээ. Бидэнтэй холбогдсонд баярлалаа, баяртай. Баярлалаа. За.